Монгол улсаас 6 тэрбум төгрөг босгож ядсан G-Time компани захирлыг байцаасан тухай шооч монголчууд нэг оногоо гаргажээ. Оногоо ч гэсэн үнэн байлгүй дээ, тийм ээ. Байцаагч. За яхаараа заавал Монгол дэрж лойр хийх болсон тоогоо яриадах. Монгол улсын ерөнхийлөгч лойр хийсэн гадаадын иргэдийг өршөөдөг гэж сонсоод Монгол руу ирсэн да. Хэдэн төгрөг лойр өрцөн б. Үнээр нь хэлэн шүү нөхөр. 6 тэрбум төгрөг. Аацгоог. Гэхдээ чи юм уу манай ерөнхийлөгчийг дарамжлахгүй шүү. Манай элбэг ерөнхийлөгч нь 30 тэрбумаас дээш лойрыг л өршөөдөг юм. Хөөе тэгвэл одоо ажлаа өргөжлүүлээд гялс 30 тэрбум хүргэчихээ л дээ. Амжихгүй л дээ чи. Цаадах чинь одоо хугацаанд дуусах гэж дэндүн байгаа. За зааш нь яар. Me